Усны дээж явсан. Дээж явуулаад дахиж нөгөө геодези явуулаад. Үер чинь бол энэ явдгаараа явах ингэж тойрдгоороо явах. Орон нутгийн төсвийн хөрөнгөөр хийгдэж байгаа 8 дахь бүцөөрөн. Ноён сумын Ганзах тогт. За, 25 мянган метр куб багтаамжтай. За, энэ нэг энэ ноёны урд говь. За, энэ хавийн одоо экосистемд одоо сайн нар нөлөөлөх. За, нөгөө шувууд, зэрлэг амьтад. За, тэгээд малчлаж гэсэн хэрэглэхээр энэ хувц хөрмийн ажил одоо энэ 25 оны төсөвт суугаад. За, энэ онд ямарсан багтааж хүлээж авахар ингэ ажиллаж байгаа. За, энийг бас нэр бол одоо усны шувууд одоо цугларах, одоо байгалийн тэнцвэр барьцаал алдагдуулахгүй, тойрон орчны одоо энэ курсэнд одоо чигшэлдэх, улмаа цаашлаад одоо бол мод тарих, одоо ногоо тарих, тийм ээ, одоо малчт нь одоо хөдөөж амжиргаа дэмжих юм одоо төсвүүд хэрэгжиж явж байгаа юм ажилтай байна. Одоо нэг цооногийн өрөмдлүүд гийн одоо кинах эспер цэгүүдийн 6 цагийн дээр одоо өрөмдлөг гин одгийн юунаас усны одоо нөгөө чи нэвтэлтийг хянжаах одоо дөрөв тийм шүрэлтэй цооног гин. За, ингээд л одоо ажил 11 сарын 1 гэхэд хүлээж өгөх одоо төлөвтэй ажиллаж байна.